За, бид гурав хүүдээ хэдэн юм авах гээд хүүхдийн дэлгүүрт ирсэн байна. А эндээс нэг сооск авсан. Миний одоо 3 сар хүрсэн болохоор өмнөх сооск 0-3 гэж байсан. Одоо арай нэг томруулаад 3-6 сартайг нь авсан. Эндээс энэ хүүдийн хэдэн боди авсан. Охидуудын юмнууд аймар их билээ. Дандаа юм өнгөлөг. Эрэгтэй хүүхдүүдийнх нь тэгэл нэг бараа өнгөтэй. Тооцоогоо хийж байна. Бүр ядарсан. Одоо бараг унтах гээд. Өнөөдөр аав нь Сайхан залуу унтаж байгаа. Оо, ямар аймар халуун юм бэ? За, бид гурав одоо түрүүний хүүхдийн дэлгүүрээс гараад хаашаа явж байгаа лээ? Эваса орох гээд явж байна. Эваса гэж эм бол үсттэй. Аа, тэр зөвхөн байна. Тийм байна. Тийшээгээ орж бас хүүхдийн юм нэг давхарт нь байдаг. 2 3 давхраар нь юу байна? Өнөөдөр орж сонирхъя гэж бодоод явж байна. За, аав нь ийм зам дээр ингэж явна гэнэ. Ингэж явна гэнэ. Ингэж явахаар яадаг гэнэ? Аа. Миний үгийн зүүн гоё руу аймар нар гарсан. Хүүдээ нэг нарны тос авсан. Нарны тос бол бид гурвын орох газар бараг ирчлээ. Машинтай бол амар юм байна дөө. Шууд ингээл орчихоор тий. Дээр гаражтай юм байна тий. Тэгээ дотор нь ер нь хүмүүс машинаа тавих дургүй. Яагаад? Зай нь аймар жижиг, тэгээ маневр их. Аа, гэхдээ халуун гадаа халуун наранд байснаас дээр юм шүү. Тий. Ихэнх хүмүүс нь гадаа тавих илүү зүйлээ гадаа тавьчихдаг. Сони тий. Тэгээ гадаад болохоор Машин нэлээд сайн барьдаг гарууд нь эсвэл дээшээ тавьд юм бол. За, ингээд сүүдэрт орж ирсэн. Оо ёо, аймар гоё сэрүүхэн биш. Ой, за, бид гурав ямар ч ороод ирлээ. Нэг давхартаа дэлгүүр, хоёр давхартаа юм хүнсний юмтай юм байна. Дээшээгээ бас хэдэн юмтай. Тэгэхээр нэг хүүгээ нэг хүүхдийн тоглоомын юу нэг хувцас зардаг газар руу явах уу? Нэраа. Тэгчээ дээшээгээ явъя. Хүүгээ нэг идүүлчихье. Тэгээ хүүгээ идүүлчихэд юу юм? Тэр хүүхдийг хаснаас. Үгүй. Хүүгээ идүүлчихэд дээшээгээ гаръя. Харин одоо үүрчүүл амар баста үр өвчнөд хийчихвэл миний одоо 3 сар хүрсэн юм чинь үр өвчнөд үүрсэн чинь ер нь бол яах ч үгүй. Одоо ийм болчвол учиртай да тэг гэнэ. За, энэ ийм За, арай л. Энэ чинь бол яг дэлгүүр штэ тий. Хүнсний дэлгүүр гэсэн супермаркет тий. За, одоо энэ дуулж муулдаг юм шиг. Бид гурав ийшээ орноо. Эндээс бид гурав тэргээ авч ирсэн. Эндээс супермаркеттай юм байна жижигхэн. Эндээс нэг үүргэвч харнаа. За, эндээс үүргэвч харна. А, эндээс яг гоё чигээрээ харагдчих шүү дээ. Йоо, энэ ямар хөөрхөн юм бэ? Яг багадаа өмсдөг гэсэн гутал. Энэ цэвэр өнгөтэй. Йоо, гал бол хувцастайгаа багадаа яг ийм өмсдөг гэсэн аймар гоё санагддаг байж билээ. Хөөрхөн юм аа. Энд нэг энэ аймар алдартай энэ хэн юм мэдэхгүй л юм л та би. Ер нь их тоглоом дандаа саяных юмтай. За, энэ ингээ нэраа хэсэг нь байна. Хүүхдийн юмнууд ингээл. Хайл. За, ингээл хоол мол. Аа, угаж угаадаг юм байх даа. Тийм ээ. Нүхний салдар гүнжийн надаа хиймэл хөхтэйгөө эндээ. Өө, ямар хөөрхөн. Йоо, би юм зөөлхөн юмд аймар дуртай. Аа, очих. Чи юундээ бариад хөө? Миний өдөгч. Улаан юм гараад. <laughs> Энэ нөгөө минийхтэй адилхан мөртлөө юм автомат юм байна. Минийх энэ. Бид нар болохоор автомат юм хүчээр тохируулдаг. Энэ яах юм бол энийг тестэлж үзэх юм уу энэ мөөмийг хийж байгаад. Оо, ийм бас брэнд арай өөр брэндийнх юм байна. Бас ийм гар салдвартайгаа юм байна. Энэ арай өөр өөр тийм. Тийм ээ. Гэхдээ ер нь л адилхан. Саалтуур бол гар саалтуур юм байна. Энэ болохоор автомат юм байна. Энэ жоохон зөөлхөн юм. Хэлээ саний мөөмийг нэг бариад байдаг шээ. Энэ би усын гайхаад байгаа юм. Энэ 3 сартаагаас үүрсэн бичсэн. 3 сарт усгаж болох юм уу? Сони Монголд 6 сараас дээш хоол ус мус өгдөг санагдаад ах юм. Энэ болохоор арай өөр юм л. Одоо эдгээр ингээ бэлэн хоолнууд байхгүй юу? Энэ чинь ингээ 9 сараас дээш, 9 сараас дээш. Доошоогоо бас 9 сар, 9 сар, 8 9. Ихэнх нь 9 сартай юм байна энэ дагаанууд нь. Энэ 5 сар юм байна. Хүүдийн нэг малгай авмаар ах юм. Малгайнууд нь эднэр л байгаа юм уу? Нэг тэ энэгээр аймар зузаан юм. Аа, халууц цохоод. Энэ ямар хөөрхөн юм бэ? Том and Jerry. Аа, Пикачу. Тийм хөөрхөн юм бэ энэ бүр юм. Охидуудын хувцаснууд бүр янз янзаар байх юм аа. Хамаагүй өнгөлгөн л ерөн охидуудынх юм биш үү дээ. Энэ Nike-тай. Аа, энэ малгай body оймс юм байна. Энэ хөөрхөн юм биш. Аав нь хайчваа. Аа, би үүргэвч авах гээд үүргэвч хараад явж байгаа юм байна. Эс аль нь гайгүй юм шүү. Хүүдээ үүргэвч авчвал гадаа мадаа гарсан чи би өөрөө үүрээд ядаж гараа явчихад амар гэж бодоод одоо угсаа 6 сар 3 сар хүрсэн юм чи. Үүргэвч үүрч болно. Эндээс бид гурав яг тэргээ авсан юм байна. Одоо удахгүй энэ машины суудал авах юм биш тэднээс. Тэнд аймар хөөх хөөхөн боди юм. Тэнд. Чи яриа. Йоо, энэ хүүхдийг хардаа гүнж хүлийг хараа. За, хүүс ирсэн. Бэбэр үү. Хүүхэн жин л үзээ те. Энтэй юм жинтэй юм биш. Эндхийн ерөн ихэнх газар нь хүүхд хуриалах өрөөтэй те. Эндээ ингээ халуун усаа шууд авчиж болдог. Тэгэл эндээ ингээ хүүхдээ жинэл чинь гараа угаах хэсэгтэй. Аа, эндээ хуурайлал чинь за энэ өрөөнд бол хөхүүлэх өрөө. Эрэгтэй хүн орж болохгүй гээд эндээ юм хоёр тусалгаатай. Энд орж хүүхдээ хөхүүлнэ. Ийм өрөөд болохоор аймар амар санагдаад байдаг юм. Гадуур явсан чи аймар амар те ийм өрөө байхад. Яа, удахгүй тэгэл энэ хэсэг рүү ороод авах та энийг авъя гэл. За, аваа яасан бэ? Энийг авахар болсон. Энийг авахар болсон. Хар өнгөн байх юм нэ. За, энэ хэсэг бол аваагийн хэсэг байна. Энийг бүр гоо сайхны бараа байгаа юм байна. Энэ каскнууд шүү дээ. Энэ нэг танихгүй залуу гэтээ бис мөнгө авах гэж байгаа шиг мөнгө нь булаа. Энэ аймар сонирхолтой. Хангалттай хоолнууд. За, эднэрээс авч идэж үзье. Ава ячва. Ава орлооч. Сарын шорлоор идээд нэг цадсангүй. Хэдэн давхар аа? Энэ үр хэдэн давхар барилга байсан юм? Таван юм байна тий. За, гурван давхарт нь гараад ирлээ. Юу юу байгаа юм бэ? Аа. А, хүүхдийн тоглоомын хэсэгтэй юм уу? Хүүхдийн тоглоомын хэсэг юм шиг байна тий. Миний өө одоохонд очсон. Арай л жижигдний тоглоомын газар тоглоход. За, гүн чийч. Гүн чи. Хаашаа чамаагүй юм уу? Одоо ярьж байгаа чи хэрэг болж магадгүй. Хаашаа чамаагүй их юм уу? Тэрийг сайн мэдэхгүй байна. За, ямар ч гэсэн ингээд ийшээ нийх нь зөв биз дээ. Ингэж хийгээд. А? Зуун заас маань байж л байна. Ажиллахгүй байгаа юм шүү. Аа, окей. Аа, за. Одоо аа. Аа, энэ байгаа ингэ явах юм уу? Зуун зоос хийнгүүт ингэ вагон явна гэнэ. Тэгээ зүгээр л энийг харах юм байна. Оо, аймар чимээтэй юм аа. За, тоглоомоос гараад эндхийн форумнууд нь юм байна. Энэ миний яриад байсан аяга байна уу? Байхгүй тий. За, гурван давхарт нэг иймэрхүү цаг авсан. Эндээс үү? Кендо. Монголд бас кендо байдаг. Оо. Энэ бас нярайн дэлгүүр байдаг юм байна. Хүүдээ нэг оймс авлаа. Хүү авсан. Нэг оймс л авах шүү дээ эндээс те. Энэ дандаа усны хувцас. Оо, энэ дандаа нэг офисын ажлын юунууд юм шүү. Ажлын хувцас цүнх нь хүртэл хараад байна бас. Йоо. Бүгд харна бас. Формал гэнэ. Зөө. Энэ тэг тэгээд аймар нэг гоё загварлаг тийм хувцас ч ерөөсөө харагддаггүй. Энэ хувцсын зардаг газар юм бэ. Материалыг бас ингээ авд юм бэ. Аль тий, энэ нөгөө нэг тавч гэнэ. Бүгд тэр чирээ юм. Дээр үе тэгээд тийм модон юу л өмсдөг байсан байх л тий. За, кейк нь гэвэл нэг ийм кейкнүүд байна. Алийг авах уу? Энэ бас. Тэр нэг гоё юм шиг юм бэ юу юм? Гоё шиг юм. За, торт авсан. Аа. Яасан ч яах вэ? За, одоо гурвуулаа харъя дөө. 38 36. Гадаа харин гайгүй юм тий. Тэрээс ч өмнө хүүг нэг сартай байхад яг бас такси ярих гай зогсож бүр пүг хийж өстэй өөдөөс бүр халуун. Өнөөдөр бүр харин ч гайгүй. За, ингээ бид гурвын нэг өдөр ингээд дууслаа. Одоо хайдлаа. За, баяртай гэрээ. Баяртай. Баяртай.